Нэг бол гэж асуулт асууя. За ингээд их хурл шийдвэр гаргасны дагуу бас засгийн газар сурхай ажиллаад олон улсын зах зээл дээр бонд арилжаас тодорхой бас баггүй хэмжээний хөрөнгө мөнгө ингээд босгож ирсэн байна. Тэгээ энэ бол сая бат хоёр сайд ярьж байна. Бидний хариуцлага бол одоо дэлхийн нийтийн хэмжээний хариуцлага болж хувирлаа гэж. Тэгээ энэ хариуцлагыг бид нэр маш хариуцлагатай байж байж хожим нэгэн өдөр одоо улс орны эдийн засагт ачаа хүндрэл биш улс орны бүтээн байгуулалт бий болсон. Түүний үр дүн гарсан. Эдийн засагт ашигтай байдал одоо нөлөөлсөн. Ард түмний аж амьдрал одоо сайн сайхан ийм одоо нөхцөл бололцоо нэмэгдсэн үр дүнгээр бол одоо энэ бондын иргэн төлөгдөх тэр хувьцаанд бол эцсийн үр дүн хаагдах ёстой гэж ингэж үзэж байгаа. Тэгээ бид энэ бондыг бол бас одоо эзэн бог Чингис хааныхаа нэрээр хүртэл нэрлэж байгаа л арилжаалаад ингээд хөрөнгийн хөөсрийг бол бий болгож л тээ. Одоо юу хийх вэ гэдэг дээр одоо яг энэ бонд ингээд өчигдөр манай улсын одоо төв банкны дансанд ороод ирсэн гэхэд юу хийх вэ гэдэг дээр бол засгийн газрын гишүүд энэ бондыг одоо хөзөлцсөн нөхдүүд бол маш их бодож байгаа байхаа гэж ингэж найдаж байгаа. Яг нэг үг үнэ хэлэхэд ер нь одоо би юу хийчих вэ гэж одоо бас дотоо бодож айцтай бодож байгаа хүн байгаа байхаа гэж асуудлыг одоо бас хожим хойдохыг янз янзын наадах саадахыг боддог чаддаг хүн бол тийм айц ч бас байгаа байхаа гэж. Яг үнийг хэлэхэд миний одоо бодож байгаагаар бол Монгол улсын хэмжээнд өнөөдөр олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн холбогдох одоо байгууллагуудын санал дүгнэлтүүд нь гарсан ийм том хэмжээний бүтээн байгуулалтын төсөл бол Эгийн голын усан цэвэрлэх станцын төслөөс өөр төсөл бол бас маруухан байгаа байхаа. Зөвхөн одоо нэг дэд үтсийн салбарын нэр нэрлээд явах бол бас их бүдэг бодог байна гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ чиглэлээрээ одоо та бүхэн яг юу бодож байна аа? Зөвлөл олон нийтийн зөвлөл ажиллах тухай сая ерөнхий сайд ярьлаа. Би бол энэ дээр Монгол банкны ерөнхийлөгч сангийн сайдаар ажиллаж байсан хүмүүсийн ийм тусдаа бас давхар зөвлөл байвал яасан юм бэ? Шийдвэр гаргадгүй зөвлөмж гаргадаг. Тэгээ үйл явцт нь хяналт тавьж яадаг. За эцэст нь Америкийн нэгдсэн улс, Европын холбооны улсуудын засгийн газраас гаргаж байгаа худалдаа зарилжаалж байгаа бондын хүү өнөөдөр ямар төвшөнд байна аа? Дундаж ямар төвшөнд байна аа? Бид өнөөдөр ямар хүүтэй мөнгө авчихсан бэ? Бид Дэлхийн банк, Азийн хөгжлийн банкнаас 0.75 1.25-ын хүүтэй ийм зээл авч бас бүтээн байгуулалт хийжсэн улсаа. Тэг өнөөдрийн энэ бидний яриад байгаа тоо маань бусад улс орнуудын засгийн газрын бондтой харьцуулахад ямар хариулах уу? Батхоёр биш үү? Хариулъя. За, мөнгөтэй болсоо. Мөнгөтэй болно гэдэг бол Монгол улсыг бүтээн байгуулалтанд хийх, энэ шинжлэх ухааны газар мөрөө хөтөлбөрөөр хэрэгжүүлэх санхүүгийн их үсвэртэ болж байгаа хэрэг. Ер нь тусгаар тогтносон улсын хувьд бол мөнгөний хомс гэж байдаггүй. Мөнгө өөрөө баялаг бүтээдэггүй, хүн баялаг бүтээдэг. А гарцгүй яагаад одоо бид нар валют оруулж ирэх шаардлагатай болсон гэхээр бид нар өнөөдөр их бүтээн байгуулалтыг хийхэд бүх зүйлээ өөрсдөө дотоод үйлдвэрлэх боломжгүй тодорхой хэмжээг импортын бараа авах шаардлагатай учраас валютын хэрэгцээтэй тэр утгаараа валютын хэрэгцээг хангах валютын хашуу тогттой байлгах өөрийнхөө нийлүүлэлт нэмэгдүүлэх болцоо гаргахын тулд энэ бондыг гаргасан юм аа. Энэ дээр үе ямар нэгэн айц хүүцэл алгаа. Анхнаас энэ бондыг гаргах гэж санаачсан энэ ажлыг зохион байгуулсан энэ ажлын үр дүнд үзээд цаашдаа үр дүнтэй болно гэж итгэл төгс байгаа тооцоо судалгаа хийсэн учраас санаа зовх зүйл бол алгаа. Гагцгүй бидээс юу шаардаж ийх юм бол ажил бас дахин ажил шаардах гэж хариуцлага бас дахин хариуц шаардах болж байна. Бүх шатнда альч бүх шатнда нэгдүгээр зүйл энэ үүш. Хоёрдугаар зүйл гэх юм бол юу хийх гэж байгаа юм бэ гэж. За үндсэндээ хийх юм олон байгаа тэргуун эйжент бол 5 салбарыг онцолж хэлж байгаа. Нэгдүгээр уулуурхай салбар, хоёрдугаар замын салбар, автоцсан бол төмөр зам, гуравдугаар эрчим хүч, дөрөвдүгээр аж үйлдвэрийн салбар, хүн дүүгээ төнгөө аж үйлдвэр, тавдугаар орон сууцны дэд бүтц, моржин зэн сах үйлчилт шууд. Ийм 5 зүйлдэг бид нар ажиллаж өгч байгаа. Эхний ээж уулуурхай гэх юм бол тэр 5 толгойгоо монголчууд өөрсдөө эргэлтэнд орох шаардлагатай байна. Өнөөдөр манай хувийн компаниуд хийж чадаад байгаа. Тэр утгаар гэх юм бол одоо нүүрсээ
бид нар өөрсдөө босгоч болцоод байгаа учраас энд бол 5-7 эргэлтэнд орох асуудлыг тэргүй ээж төсөж үзэж байгаа. Хоёрдугаар төмөр зам. Бидний гол экспортын бараа бол нүүрс, зэсийн байжмал, төмрийн өдр байж байгаа. Овор ихтэй, хүнд ихтэй. Тийм учраас тээврийн эсхэм зүв бэжэж энэ зүв болно. Тийм учраас төмөр замдаа хөрөнгө оруулах гэж үзэж байгаа. Эхний ээж засгийн газраас шийдвэр гарсан байж байгаа. 5-7-оос урашаа хил рүү болон 5-7-оос зүүн жишээ сайн шанд хөөт хойшоогоо чоо болсон цаашаага нүмер гэсэн чиглэлээр 1800 км төмөр замыг стратегийн төмөр зам гэж зарлан хэрэгжүүлэх шийдвэр гарсан. Энийг хэрэгжүүлэх ажил тодорхой хэмжээг зарцуулнаа. Дараагийн асуудал үйлдвэрчлэлийн асуудал. Үйлдвэрчлэл гэж үзэх үйлдвэрлэлээ хоёр шатанд авч үзэж байгаа. Нэг нь бол хүнд ажилд руу бид сайн шантын одоо ажилтны паркын тухай ярьж байна. Энэ одоо нүүрсээс одоо нүүрсээ одоо захин боловсруулах асуудал гарч ирж байна. Одоо зөв сайлах үйлдвэрийн тухай асуудал гарч ирж байна. Төмрийн төмөрийн үйлдвэр асуудал гарч ирж байна. Нөгөө талдаа бол Монгол улс мал аж ахуй орон. Мал аж ахуй орон гэсэн утгаар малын гаралтай түүх хийдэд боловсруулах улмаар дотоодынхон хэрэгцээ бүрэн хангаад цааш экспорт асуудал тавих хэрэгтэй. Тэр утгаар орон даяар сүү, мах, ноос, альшины босруулалтын асуудлыг үе шаттайгаар үлдвэрлэх ажлыг өргөнүүлэх хэрэгтэй гэж байгаа. Бас нэг чухал асуудал эрчим хүчний асуудал. Өнөөдөр Монгол улс эрчим хүчний одоо суур их үсрэл болсон асар их нүүрсний ордтой мөртлөө харамсалтай эрчим хүчээ импортлж байгаа. Энэ байдлыг засан зохицох хэрэгтэй гэж засгийн газар үзэж байгаа. Тэр утгаараа нүүрсний уурхайнуудын аман дээр цахилгаан станц барих ажлуудыг өргөнүүлнэ. Эхний ээлж нь 5 толгой, шивээ овоо, баг нуур, за тэг чандган, адуун чулуун, хотгор гээд нүүрсний уурхайдаа захилгаан станц барих ажлуудыг өргөнүүлэхэд энийг зориулна. Дараагийн асуудал гэх юм бол энэ зам дээр төмөр зам дээр хэвэл авцсан асуудал гэж байгаа. Авцсан асуудал гэх юм бол 21 аймгийн төвийг улсынхаа нийслэл Улаанбаатар хоттой хатуу хөдөлгөлтэй хар замаар холбох асуудлыг бол хэрэгжүүлэхэд зориулна. Дараагийн асуудал гэх юм бол Улаанбаатар хотын дэд бүтцийн асуудал байж байгаа. Ер нь зөвхөн Улаанбаатар төвийн аймгийн төвүүд Улаанбаатар хотуудын гэр хорооллын ер нь инженерийн шинжилгээний дэд бүтцүүдийг Батар шүү хариултаас хугацаа тань байна. Дараагийн асуултанд хариулахтаа саяхан дутуу нэмэлт хариулж. Инкол гişüüний асуултанд би нэмчихё. Яг вэ ер нь олон улсын зах зээл дээрээс бонд осох нь гэдэг бол Монгол улсын хувьд өмнө хийж үзээгүй ажил да. Тийм учраас том хариуцлага ирж байгааг бид нэр ойлгож байгаа. Тэгвэл бид нар юу хийчихвэ гэж бодохгүй байгаа. Энэ олон жил яригдсан учраас хийх ёстой ажил хийгдэж байна. Монголын ард түмэнд үр ашиг нь очих ёстой гэж ингэж ойлгож байгаа юм. Бас зарим хүмүүс айдс хөөс дагуулсан юм яриад байгаа юм. Ер нь зүгээр яг бидний нэг өмнө нь Азийн хөгжлийн банкнаас жилийн 0.75% авдаг наан цаан янз бүрийн мөнгөнүүд билдэ. Тэгэхээр ийм том хэмжээтэй мөнгийг бол бид нар явж байгааг боловсруулалтын салбарт 20 сая амрикт доллар, дахиад 20 дахиад 20 гэдэг нэг 60 сая шийдэг юм уу? Эрүүл мэндийн салбарт мөн цугулж уулаа 50-60 сая шийдэг юм ингэж авч ирсэн. Өшөө нэг ялгаатай зүйл бол тэдний авсан зээл бол за ер нь бидний бодлого хагасдан л явд юм доо. А энүүдээ бол монголчууд 100% өөрө бодлогоороо юугаа хийх юм идэх бас. Мөнгө авцсан одоо юу хийх нь бидний асуудал. А бусад газраас авдаг мөнгө бол чи энийг ингэж хийжэж ав гэдэг нэг юмрхөө нөхцөлтэй байсан. Энийг бол би бас давуу тал гэж ингэж харж байгаа. А өшөөний зүйл бол хүн бол харьцангуй ямар хөө бусад улс орнуудтай харьцуулахад ямар юм гэхээр би та нартны хэлэнд төрх ус бол жишээлх юм бол 10 жилийн хугацаатаа гаргасан тэрбум Америк доллар байна. Туркийн Турк бол жишээ нь жилийн 6250 байна. 6250-аар гарсан байна. Оросын холбооны улсын 2042 он гэдэг чинь 30 жилийн хугацаатаа гаргасан 3 тэрбумынх бол 5625 байж. А Оросын холбооны улсын 10 жилийн хугацаатаа гаргасан 2 тэрбум Америк доллар бол 4.5 та байж. За манайх тех дөхүүтэй чив яах вэ гэдэг нөгөө пост гэдэг орнуудтай харьцуулахад бол хорват байж 1.5 тэрбумыг 6250-аар гаргасан байна. Шриланк бол 1 тэрбумыг 10 жилийн хугацаатаа гаргасан 5875 та байна.
Тэгээд энэ нэг цаас ер нь тараагүй юм. Манай гишүүдэд хөвлөөд өгчмээр юм байна. Украины харьяа Украин бол 1,250,000 долларыг 10 жилийн хугацаатаа гаргасны хүүн 7.8 байна. Тийм учраас бид нар чамлахаар чангаатай. Ер нь бол хүүгийн хувьд бол бас их баг хэмжээнд бол гаргасан. Энд одоо манай засгийн газрын гишүүд Улаан сайд, Батбаяр сайдын шинэлэг байгаа эцэг Чингис оролцооч байгаа. Олон талын юм аа бодох хэрэгтэй. За дараа нь бол бас нэг мөнгөн дээр нэг айц гүйцт юм яриад хэрэггүй. Бид нар жишээлх юм бол иргэдтэй 21 мянган төгрөг сар бүх өгсөн шүү дээ. Энд бид нар 1,000,000 Америк доллар зарцуулсан байгаа шүү дээ. Бас нэг эргэж нэг юм арах хэрэгтэй. За энэ 13 онд улсын хэмжээнд 1.5 их найд буюу дахиад 1,000,000 Америк долларын хөрөнгө оруулалт улсын төсвөөс хийж байгаа. Тэгэхээр бид нар бас нэг мөнгөнийхөө багцаг нэг авахгүй бол өчигдөрөөлөө би нэг хүнтэй уулзсан бүр сандарцсан явал одоо хөрхийг. Одоо та нар минь юу хийж вэ? Баларлаа шүү дээ. Одоо ямар их өр шир болчихоо гэж. Тэгээ одоо бид нар чинь 1,000,000 Америк долларын мөнгийг бол ерөнхийдөө хуваагаад идсэн шүү дээ. Тараагаа таламжчихсан чинь. Аа, тийм их мөнгө арай гарахгүй байлгүй гэдэг. Тийм учраас энэ тоо баримтуудыг бас олон нийт зөв ойлгуулмаар юм байлээ. Улсын төсөв чинь 1,000,000 Америк долларын хөрөнгө оруулалт ирэх жил хийхээр байна. Тийм учраас бид нэр их олон талаа бүгдийг тооцож судалсан. Тэгэхээр энэнийг харин ил тод нээлттэй. Бас одоо хажуу хавиргаас нь хэлж байгаа хүмүүсийн юм уу шүүмжилж байгаа шүүмжлэгийг сайн аваад Монгол улсын хөгжилд нэмэр хандив болох уз. Сайн манай Батбаяр сайдын хэлсэн тэр олон төслүүдэд бол хэрэглэх нь зүйтэй. Хэрэглэхдээ бас хашралаад нь шүү дээ. Нийгэмд нь 3-1-ээс илүүг оруулчихгүй шүү. Нэг төсөлд бүгдийг хийчих юм бол тэр төслийн хөвзөөнөөс бүхэн хамаарат байгаа. Тэгэхээр төсөл төслийн хөвзөөнөөс баг хамаардаг байхаар 3-1-3-1-ээр нь хийе. Жишээ нь нефт тулуурсах үйлдвэрлүүгээ хийж болж байна. Бүгдийг хийхгүй шүү дээ. Жоохны хийхээр хувийн хөвшил зориглоод урам ороод хажуугаар мөнгө нэмэл гэсэн. Дандаа иймэрхүү баг юм хийгээд тэрлүү хувийн хөвшлүүд мөнгө нэмж хийх байдлаар ингэж ерөнхийдөө эдийн засгийнхаа том эдийн засгаа бол дэмжээ гэсэн ийм л бодлого явж байгаа.